За баярлалаа. Сая энэ хөгжлийн банк эдгээр холбогдлоо зөвлөлт маш тавчхан санал хэлчихэд Улаанбаатар сайд ер нь энэ хөгжлийн банк чинь цаашдаа хэрэгтэй мүү, хэрэггүй мүү? Энэ олон олгосон зээлүүд чинь өр ашигтай байна уу, өр ашиггүй байна уу? Бидний энэ засаглалын ур чадвар хяналт тавьж байгаа юм чинь ер нь энэ төрийн банк, хөгжлийн банк эднэрийг аваад явах нөхцөлийг бүрдүүлж чадж гэнэ үү? Тэр хувьчлаад засгаас шаардлагатай юм дээр нь баталгааг нь гаргаж өгөөд хувийн банкараа санхүүжүүлэлт явуул яа гэм бэ? Энийг судалж үзэрэй гэсэн нэгдүгээр санал хэл гэсэн. Асуулт, эхний асуулт эрүүл мэндийн сайд мөнх сайхан сайдаас асуумаар байна. За хөнгөлтэй хэмжээ зохицуулалтаар нэлээд өөрчлөлт бид нар өнгөрсөн 8 сард дэлж тусчлагнаар баталсан. Иргэд сонгогчдын дэмжлэгийг хүлээж байгаа, талархлыг хүлээж байгаа. 11 сарын 1-ээс үйлчилж эхэлнэ тийм ээ. Тэгэхээр энэ бэлтгэл ажил хэр байна? Энд дээр нэг товчхон хэлж өгөөч. 11 сарын 1-ээс бид нар энийг хэрэгжүүлээд явах бүрэн болцоо хангаж гэнэ үү? Хоёрдугаарт дараа жилийн 1 сарын 1-ээс эмийн агентлаг ажиллаж эхэлнэ. Эмийн агентлагийг байгуулах бэлтгэл ажил хэр хийгдэж байна? Боловсон хүчнээ цуглуулж чадж гэнэ үү? Бэлтгэл ажил чинь явж гэнэ үү? Энэ эмийн агентлаг чинь бол одоо нэгдсэн тогтолцоогоор нэгдсэн журмаар Монгол улсад хэрэгжилж байгаа бүх эмийг олон улсын тендер зарлж авчраад одоо бидний хүсэн хүлээгээд байгаа нөгөө чанартай сайн эмийг хямд өртгөөр нэг үнээр бүх аптекуудаараа дамжуул зарах одоо юм болцоо бүрдүүлэх гээд байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бэлтгэл ажил хэр хангаж байна? За 3 дугаарта сангийн яам, эрүүл мэндийн яам хоёр энэ эрүүл мэндийн санхүүжилтийг шинжлэх хүнээ дагсан санхүүжилт оруулах том өөрчлөлт хийсэн л дээ. Одоо энэ 1 сарын 1-ээс хууль нь хэрэгжиж эхэлнэ. Энэ бэлтгэл ажил хэр хийгдэж байна? Энэ бол бас нэлээд том ажил болно шүү дээ. За 4 дугаарта мөнх сайхан сайдаас сухад энэ эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулах асуудал хаана явж байна? Төрүүн Ганбаатар гүшүү асуугаад байна шүү дээ. Тэгээд таавал зүгээр гишүүдийнх нь нэрийг хэлээл орчихлоо. А миний ойлгож байгаагаар бол энэ Ганбаатар гишүүнтэй санал нийлээд байгаа юм. За тэнд 9 хүн байгаа. А энэ эрүүл мэндийн үйл ажиллагаа даатгалын үйл ажиллагаанд 3 хэсэг хүмүүс оролцож байна тийм үү? За төр оролцож байна. Худалдаа авахч. Үйлчлэгээ үзүүлж байгаа эмнэлгүүд оролцож байна. А үйлчлэгээ хүлээж авч байгаа иргэд ингээ 3 хэсэг бүлэг оролцож байна шүү дээ. За өнөөдрийн байдлаар засгийн төлөөлөл бол байж байна. 3 сайд нь байж байна. Нөгөө эмч эмнэлгийн төлөөлөл хаана байна? Нөгөө иргэдийн эмчилгээ авч байгаа хүмүүсийн төлөөлөл хаана байна? Энэ дотор ч юм бол таны хэлж байгаа сайн тэр нэрс дотор бол ерөөсө харагдахгүй байгаа хэрэггүй. За ажил олгогчдын холбоо эмч нарыг төлөөлөхгүй шүү дээ. За ганхуу төлөөлөхгүй, чимэд давг төлөөлөхгүй, иргэдийг төлөөлөхгүй. За мягмар бол нөгөө эмч нарын үйлдвэрчний эвлэн зөвлөл л дөө. Гэхдээ тэр ч юм бол эмнэлэг биш шүү дээ. Тэр ч үйлдвэрчний эвлэл байгаа хэрэггүй. Ингэхээр энэ эрүүл мэндийн даатгалын зөвлөл чинь өөрөө төлөөлөл нь байхгүй байна. Энийг зохицуулах, янзлах хуулийн төсөл хэзээ орж ирэх вэ? Бид нар ээлж тус чуулганаар засгийн газарт танаар дамжуулаад засгийн газарт хугацаатай үүрэг өгсөн шүү дээ, тийм ээ. Чадвал энэ төсөлтэйгээ хамт оруулаад л чадахгүй бол төсвийн хэлцүүлгийн үеэр хамт өргөн бариад энийг хамт хэлцээ. Яагаад гэвэл энэ бидний оруулаад байгаа хийх гээд байгаа эрүүл мэндийн салбарт оруулах гээд байгаа энэ их өөрчлөлт чинь бүгд эрүүл мэндийн даатгалын сангаараа дамжиж хэрэгжэж шүү дээ. Энэ даатгалын сан чинь өөрөө зөв засаглалтай, зөв хяналттай, зөв үйл ажиллагаатай байхгүй бол бидний энэ хилээд байгаа энэ хуулийн нэмэлт өөрчлөлтүүд ч юм бол амдрал дээр очихгүй болчиход байгаа байхгүй. За хоёст энэ шилэн данс яриад байгаа маань төрийн өмч аж ахуйн нэгжүүд үйл ажиллагааг сайжруулна гэдэг. Энд ил тод болгоё гэдэг. Тэгэд Хөрөлбаатар сайд эдгэр чи ерөөс ил тод болохгүй байхгүй. Ягаад үгэлэхлээр шүү дээ энэ хуулийнхаа шилэн дасын хуулийн 3-1-1-ээр энэ төрийн өмчийн бол орон нутгийн өмчийн хуулийн этгээд төрийн өмчд үлдэрийн газар очно. Амх хөрөл шүү нэг байна. Энэ хуулиар энэ хоёр байгууллагууд чинь 5 саяас дээш төгрөгийнхөө зарлагаа шилэн дасан дээр тавиад байгаа байхгүй. А гítэл жишээ нь Эрдэнэ төлөвлөр тавиад байгаа. Эрдэнэ төлөвлөр 5 саяас дээш төгрөгийнхөө бүх зарлагыг тавиад байгаа. А гítэл жишээ нь Эрдэнэс 5 толгой тавихгүй байгаа байхгүй. Яагаад вэ? Оо бид нар бол энэ төрийн өмчд аж ахуй нэгж бишээ. Бид нар хяналтын багцын төрийн болон орон нутгийн мэдлэлд байгаа компани юм аа гэд нөгөө хуулийнхаа 3-1-3-ыг шалтгалаад тавихгүй байгаа. Тэгээд Эрдэнэс 5 толгойн чинь жишээ нь одоо ган хоёрыг захирлын хийснээр 2 жилийн хугацаанд бид нар чинь бараг 700 тэрбум төгрөг төмөр зам зарцуулчихад байна шүү дээ. 700 тэрбум төгрөг өөрөөх нь хэлснээр. А энийг тэр хүн өөрөө мэдээд юм уу түүцэн шийдчихэд байгаа байхгүй. А энэ чинь улсын их хурл бидчих хэвээр асуудал биш үү? Бид нар энэ хөрөнгө оруулалтыг чинь хаашаа хийх нь хэлж өгж явах хэвээр биш үү? Тэ мэ? Ийм мэтэр эн чинь асар их
зөрчилдөө үүсээд байна. Энэ минийга тайлбарлаж өгөөч. Тэгэд энэ эцэснээ та төрийн бүртгэлийг сайжруулах гэдэг нь яаж сайжруулах гэж байгаа юм бэ? А газрын бүртгэлийг олгох юм хэвэл протокол нэлэвхэлж. За Улаанбаатар сайд асуулт дарилна. За мөнхөр бүлгийн асуулт нь тэр үлээ. Эхнийх нь хөгжлийн банк хэрэгтэй юу гэж хэрэгтэй. Энийг ашиглаж яаж бид нар нэлээд томоохон төслүүдээ бол явуулах ийм л одоо зайлшгүй шаардлага байна. Тэгэхээр нэлээд энэ үйл ажиллагаагаа жоохон цэгслээд цаашдаа бид нар энийгөө зүг болгоё юмаа. Энэ бол Монгол улсад хэрэгтэй. Энийгээр бол томоохон төслүүдээ явуулах бүрэн боломж бол бий гэдгийг бол энд онцолж хэлье. За хоёрдугаартхан тэр төрийн өмч таж ахуй нэгжүүдийн тэр болон тэр эрдэнэс таван толгойн талаар оюу эрдэнсээ хариулах хаа гэж бодож байгаа. Яг л төрийн өмчт аж ахуй нэгжүүд тийшээ тэндээ зохицуулагдаж явж байгаа. За энэ газрын бүртгэлийг ер нь яаж хийх вэ гэж энэ дэр ийм юм хийгээд байна. Одоо энэ Улаанбаатар хот болон одоо бүх газар олгогдсон газруудыг нэгдсэн бүртгэлдээ оруулъя гэдэг. Тэгээ тэр нь татвар бүх юмтайгаа холбоотой байдаг. Одоо ингээд үзэх юм бол нийт Монгол улсад ингээд олгогдсон байгаа газруудын нэг 40 хэдэн хувь нь бүртгэгдсэн. За тусгай хамгаалалттай газар энэ бол 2% нь одоо бүртгэлтэй байгаа. Одоо цахим бүртгэлд орцсон байгаа 2% нь. Тэгэхээр энийгөө ерөөсөө 100% болгоё. Ингэхээр хин хин газар эзэмшдэг юм бэ гэдэг нь угаасаа ил тод болоод нийслэлд хин хин газар олгож ийсэн. Хин хин эзэмшдэг юм. Тэр нь ил болгоо. Тэгээ хэдэн төгрөг төлөх хэвээр тэргөө төлөв. Ийм л зүйлийг эдгээр энэ 21 оны төсөв дээр оруулж ир тавьж байгаа. Тэгээд газар эзэмшдэг бол нэртэйгээ төлж байгаа татвартайгаа болдог. Дээр нь тусгай хамгаалалттай газрууд төр мөн ялгаа авах эзэмшж байгаа тэр газруудыг хин эзэмшдэг үү тэрээр дээр нь татвараа төлдөг. Татвараа төлөхгүй байгаа бол тэрийг хүчингөө олголт явагдаг. Ийм л одоо тогтолцоороо бид нар орох хэрэгтэй. Хүн энэ дээр бол маш их хэмжээний орлогыг бид нар оруулж авч чадахгүй байгаа гэж үзэж байна. Энэ ажлыг бол 21 оны бол бүгднгийн бол бид нар хийж бүртгэлжүүлж авах хэрэгтэй. Ингижээж бас энд нийгэм шударга ус нь бол тогтохгүй гэж би итгэж их найдаж ажиллаж байгаа. Үний төлөө л юм. Ийм учраас энэ засгийн газар бол олон салбарт олон реформыг эхлүүлэхээр ингээд оруулаад ирсэн байгаа гэдгийг би онцлж хэлмээр байна. Эрүүл мэндийн сайд, тогтмолын мөнгө сайхан сайд, хөнгөлтөө юм, эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн өөрчлөлт. За гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр хөнгөлтөө юмыг олгох өөрчлөлт маань 11 сарын 1-ээс хэрэгжиж эхлэхээр байгаа. Үүнтэй холбоотойгоор бэлтгэл ажил маань нэлээд хүсээр хангагдаад явж байна. Энэ дээр бол одоо бид нэр хэрхэн яаж энэ хөнгөлтөө юмыг олгох вэ? Энэ дээр хамгийн гол нь бид бүхэн хяналтаа тавьж яаж энэ хөнгөлтөө юм очих ёстой хүн дээр очих вэ гэдэг дээр бид нэр бэлтгэл ажлуудыг саангаад програм хангамж одоо эмийн сангуудтай гэрээ байгуулах одоо хурууны хэт уншигчтай болох зэрэг энэ асуудлуудыг бид нэр бүгдийг нь шийдвэрлээд одоо энэ 10 сарын 20-ос ерөнхийдөө бас туршилтын маягаар ингээд эхлэхээр төлөвлөд ажиллаж байна. 11 сарын 1-ээс энэ маань бүрэн ингээд шинэ зохицуулалтаар хийгдэд явхаар бэлтгэл ажил маань хангагдсан байгаа. За тэгэхээр хоёр дахь асуудал маань бол им эмнэлгийн хэрэгслийн агентлаг байгуулах хүн дээр одоо хуулийн өөрчлөлтүүд маань орцсон. Бидний агентлагаа байгуулах ажлаа одоо яг хийгдэд явж байна. Одоо энэ дээр бол агентлагийн бүтц одоо зурагдаад бүтц болон орон тооны хязгаарыг засгийн газрын хурлаар орж баталлуулах ийм хэмжээнд энэ ажил маань бэлтгэл ажлаа хангаад явж байна. За дараагийн нэг зүйл бол одоо 21 оны 1 сарын 1-ээс санхүүжилтийн нэг худалдаа авах юм уу стратеги худалдаа авахын тогтолцоор шилжихийн тулд бид нэр одоо үүн дээр одоо мөн
одоо энэ өртгийн жинг тооцоолох энэ маань нэлээд их ажиллагаатай ажил байгаа. Энэ маань одоо хийгдээд ер нь бас 80 орчим хувьтай явж байна. Үүн дээр бид бүх хүмүүс бас яаж одоо хяналтыг хамгийн гол нь яаж сайн тавих вэ? Яг эмчилгээ үйлчилгээг олон улсын стандартын дагуу хэрхэн яаж хянах вэ гэдэг дээр нэлээд анхаарлыг хандуулад ингээд олон улсын автодейт програмыг ерөнхийдөө энэ хяналтан дээр хэрэглэхээр энэ програмыг одоо бүх эмчлэгчтэй хангах энэ ажил маань ерөнхийдөө зохион байгуулагдаад ингээд хийгдэж явж байна. Тэгэхээр 21 оны 1 сарын 1-ээс бид бүхэн яг нэг худалдаа авах чинь тогтолцоорууга одоо ингээд шилждгэрээ шилжнэ. Үүнд бэлтгэл ажил маань ер нь нийтдээ нэг 80% хангалттай явж байна гэж ойлгож болно. Аа, эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн хувьд бол одоо нэлээд хуульд өөрчлөлт оруулж ээж бид бүхэн үндэсний зөвлөлийн гишүүдийг өөрчлөх байгаа. Тэгэхээр бид бүхэн энэ хууль дээр хэрхэн яаж өөрчлөлт оруулах уу гэдэг юм төслийнхөө юу дагуурыг боловсруулад ингээд явж байгаа. За баярлалаа. Яндан сай тариалах 22 нөгөө тэр эрдэнэс хэмжээлт талбарт асуулаа. За эрдэнэс тавлгаад бол эрдэнэс тавлгаа компаниуд өнөөдрийн байдлаар тавлгаа гашуун сухад тавлгаа зүүн баян чиглэлийн төмөр замын санхүүжилтийн асуудлыг шийдэд явж байгаа. Энэ бол одоо урьдчилсан гэрээ буюу офтекрэгэр санхүүжүүлэлт явж байгаа. За тавлгаа зүүн баян чиглэлийн төмөр замын эхний ээлжийн санхүүжилтийн 750 тэрбум төгрөгийг бол тавлгаа эрдэнэс тавлгаа компани шийдвэрсэн. Энэ зөв шийдвэрүү засгийн газрын тогтоол бүгдээрээ байж байгаа. За Өнгөрөл сайдаа тэр шилэн дансны хэрэгжилтийн асуудлаар бол хууль биелүүлэх засгийн газрын үүрэг аа хуулийн хэрэгжилтийн шалах нь бас улсын хурлын үүрэгтэй холбоотой учраас энэ талаар бас жижиг саналаа босруулж ярилцсан зүйтэй байх гэж бодчих. За ингээд одоо Бадмааны бүгэн Батэрдэн гүшүүн, Эрхэм гүшүүн